За сайхан амарцгаасан уу? За сургалтын өдрүүд сайхан байдаг. Сургалтын дараах өдрүүд бүр хамгийн чухал. Тэнд жинхэнэ амьдрал эхэлдэг, тийм ээ? За сургалтаас үнэхээр бүр өмнө нь байгаагүй бүр огт том ойлголтыг олж авсандаа баяртай байна. Үнэхээр бурхан ариун гурвал хэрхэн нэгдэж ажилтгийг нь би зүгээр ойлгож авлаа. Өмнө нь бид нар зүгээр өөрсдийнхөө оюун бодлоор ч юм уу зүгээр өмнөх ойлголтоор ингэж л бодоод байсан би болол Есүс бол ингээл бидний төлөө өгцөн те. Тэгээ одоо мөнхийн улсад хаан сэнтээ дээрээ байгаа. Тэгэл одоо дахин ирэх бас нэг ажил байгаа шүү дээ. Есүд дахин ирэх. Тэгэл дахин ирэх ажилдаа бэлдээл одоо тэнд ингээл байж идэг ч юм уу. Ариун сүнс болохоор ерөөсөө бурхан эцэг Есүс хоёр мөнхийн улсад байгаа ариун сүнс бол дэлхий дээр ингээл бид нартай ингээл ажиллаад туслаад ингээл цахилгажуулаад төлөвшүүлээд ингээл ариун сүнсэнд ингээл завгүй ажиллаад идэг. Бурхан эцэг бол ерөнхийдөө ингээд нэг гэрийн тэргүү 80 нуруу гэдэг шиг те. Бурхан эцэг ерөнхийд нь ингээл хараа явж идэг гэл ингээл өнөөдрийн хувьд бурхан одоо тэр ариун гурвлыг айгуу тийм дутууд улмыг ойлгож явж исэн байна. Гэтэл бүр юунд ч хязгаарлагдчихгүй тэр төгс хүчит агуу тэр эрх мэдлээрээ ариун гурвал өнөөдрийг хүртэл яаж тэгж нарийн хоорондоо холбогдож үнэхээр тийм хоршиж ажиллаж чаддгийм бэ гэдгийг ойлгож авсан тийм ээ. Үнэхээр тэр Пентекостийн өдрийн цаанд бурхан эцэг гүшгний цаан ингээд ажиллаж идэг гэдэг өгүүлбэр бол үнэхээр юм цөмөлсөн бид нар тийм ээ. Тэрийг үнэхээр ингэж хуваалцахад сайхан байна. Тэгээд бид нар ингээд яриад сууж байхдаа бас нэг зүйлийг би зүгээр бас дотроо оруулж авсан нь бид нар үнэхээр бурханы хүслийг биелүүлнэ, түүний дуу хоолойг бусад дуу хоолойнуудаас ялгаж таньж сонсон. Тэгээд түүний одоо дуу хоолойг таньснараа түүний дагуу үйлдэж амьдрна гэл ойлголттой байгаа шүү дээ. Бид нар бол тэрийг мэднэ те. Гэхдээ тэрнээс гадна бурханы дуу хоолойг одоо за сүм бол гэр бүлийн загвар тийм үү? Гэр дотор аав бүгдээрэнд нь л яриа шүү дээ. За миний хүүхдүүд одоо за гарч түлээгээ хаглаарай. За чи тэгээрээ гадаа бороо орох гэжээсүү тэгээрээ ингээрээ одоо юу гэдэг те. Маргааш хүүтэн болон дулаалаарай. За чи одоо яг наатаа хий. Цэцгээ одоо чи гарч тэр угаасан юм оруулаад юу гэдэг чи ингээд эцэг бол бүгд ярина. За чи 12 дугаар анги төгсөх гэж байгаа шүү. Чи шалгалтандаа бэлд. Чи одоо суу маргааш яашд бэлдэн ч гэдэг юм одоо ингээд эцгийн дуу хоолой гэрт байгаа хүүхдүүд бүгдээрээ сонсон шүү дээ. Сонсогдно. Бид нар ч гэсэн сонсно. Гэхдээ эцгийн тэр зүрхийг таньж мэднэ гэдэг чинь өөр юм байна. Зүрхийн таньж мэднэ гэдэг нь зөвхөн дуу хоолойг нь сонсоод байснаас өөр. Энийг Огигийн хэлсэн нэг жишээ надад айгуугаа санагдсан байхгүй юу? Түүхэн кинонуудыг үзэж байхад хаан сэнтийг залгамжлах тэр хүүн ямар хүү байдаг вэ гэхээр яг тэр эцгийнхээ зүрхийг нь мэддэг хүүн л тэр аав хаан сэнтийг амжилттай бөгөөд яг тэр хаан тулсаа ямар бодлоготой яаж захирч явсныг нь тэрнийхэн дагуу ингэж амжилттай үргэлжлүүлж хаан тулсыг тогтоож удирдах чаддаг. Тэгэхээр бид нар бурхан эцгийн дуу хоолойг сонсохоос гадна ариун сүнстэй нандин харилцаагаа үргэлжлүүлэхээс гадна бурхан эцгийн зүрх нь яг юу тээж явдсан бэ? Яг тэр яг юу хүсэж явдгийм бэ гэдэг рүү ахаад бид нар төвшөө ахих хэрэгтэй байна тийм үү? Тэгвэл одоо тэр кинонуудын жишээн дээр харах юм бол тэр хүү зүгээр амьдрал дээр яах вэ? Эцэгтэй айгу ойрхон л амьдрсан баг шүү дээ. Эцгийн хажууд бүр хамт алхна гэдэг чинь яг тэрийг л одоо эцгийн хажууд дуу хоолойг сонсон хүүхдүүд бол мэдээж өглөө өдөр шарайг ингээл дуу хоолойг сонслоо. Гэхдээ бусад цагуудад өөрсдийнхөө юмыг хийгээл өөрсдийнхөө зүрх сэтгэлийн дагуух юмыг хийгээл явна шүү дээ. Гэтэл тэр эцгийн зүрхийг чагнаж суусан хүү болохоор за аав маань одоо яг үнэхээр татврын асуудал өндөр байгаад санаа зовоод идэм байна да. Тэгвэл одоо энэ төсвийн орлогыг тий хаан тулсын сан хөмөргийг яаж бүрдүүлэх шинэ одоо санхүүгийн их усүр юу ээж болох уу гэл тийм юм бодох гэж бодсон байхгүй би. Эрхийн эцгийн зүрхийг таньна гэдэг чинь тийм үү? Энэ зөвхөн кинонд жишээ авч байгаа болохоор сонирн байж магадгүй л дээ. Тэгэхээр эцэг өнөөдөр бид нар сүүлийн өдрүүдэд амьдарч байгаа хүүхдүүд шүү дээ хүмүүс тийм үү? Эцэг тэгвэл сүүлийн өдрүүдийг юу гэж боддог? Тэнд бид нарыг ямар байгаасаа гэж хүсдэг, яаж оролцоосаа гэж хүсдэг мөсдөг талаар одоо бид нар аюу тийм том агуу бүр сэтгэлгээгээ тэлсэн тэр бодлыг тээх хэрэгтэй байна гэж би бодсон.
Тэгээд бас нэг зүйл гэвэл Есүс Христ загалмай дээр үхсэн тийм үү? Үхсэн. Энийг өмнө нь зүгээр л айгүй тийм айгүй доогор төвшөнд зүгээр л айгүй энгийн ойлголтоор ойлгож исэн байна. Зүгээр л Есүс бидний төлөө өгсөн бүх гэм нүглийг өөр дээр аваад тэгэл үхэл тэгэл дахин амьлсан гэл арийнх нь өгүүлбэр айгүй хурдан ирж байгаа байхгүй тэгэл дахин амьлсан. Тэгэнгүүт би тэр юу гэж бодож байсан гэхээр Есүс угаасаа бурхан эцгийн хүү тийм үү? Тэгээд бурхан эцэг намайг дахин амьлуулах юм чин дээ. Яа гэм би өгчий. Тэгэл 3 хоногийн дараа дахин амьлж штэ. Энд чинь нэг хүний хэрэг бодоход нэг жоохон л зовно үсттэй. Тэгэл төрхөдтэй нэг хэдхэн минут тэгээд өвдөөл дараа нэг гой хүүхдүүдтэй олно штэ гэдэг шиг өөрийнхөө тэр бурханы тэр бодлуудыг яг хүний оюун санаанд ингэж багтааж хийж бодохоор ийм дутуу буруу доогуурах төвшний ойлголтууд бүрлдчихдээ байна. Тэгэхээр өмнө нь юу гэж бодож ирсэн гэхээр агуу бурхан эцэгтэй юм чинь би яад юм бэ өгчий. Тэгэл бурхан дахин амьлуулчих юм чинь надад санаа зовоод байх юм байхгүй. Би зөвхөн өгчий гэж бодож Есүс өгсөн гэж ойлгож исэн байхгүй юу. Гэтэл эцгээс салахтаа яг дахин амьлуулах баталгаа өгөгдөөгүй байсан гэдгийг ойлгосон байхгүй сая семинараар. Тийм үстэй. Дахин амьлуулагдахгүй байсан ч хамаагүй Есүс өгсөн байна бидний төлөө бүр бурхан атлаа. Тэр нь бас айгүй миний зүрх сэтгэлийг бүр хүчтэй бүр догтлуулсан. Яа нү дахин амьлахгүй байсан ч хамаагүй гэж бид нар өнөөдөр юм хийж чадах уу? Тэр л үнэхээр агуу санагдсан. Тэгээд Есүс яг юуны төлөө тэгвэл бүр дахин амьлаагүй ч хамаагүй гэж тийм үнэхээр гайхалтай золиосыг гаргаад өгсөн бэ гэдэг бодол руу ахаа хөвөрж байгаа байхгүй юу? За тэгээд үнэхээр сүм төрөөсөө тэ би өгсөн ч хамаагүй эцэг тэгээд хүн төрлөختний гим нүглийг би ингээд өөр дээр аваад ингээд өгөхөд дараа нь гим нүгэлгүй тийм цэвэр хүмүүсээс бурхан над чиг хүүхдүүдээ гаргаж авч чадна гэж бодсон учраас тэр өгсөн баг. Тийм ээ? Дараа нь сүм төрөөд сүм үнэхээр эцсийн өдрүүдэд бурханы хүсэжсэн тэр сүм гэдэг чинь айгүй олон хүмүүсийн нэгдмэл Есүсийн бие төрн. Тэр нь магадгүй Есүсийн дахин амьлтын бас нэг хэлбэрч яж болох юм гээд. Тэгээ Есүсийн загалмай дээрх үхэл бол зүгээр нэг дахин амьлахын төлөө өгцөн зүгээр л нэг үхэл биш. Амар тэрний дараах асуултууд айгүй олон гарч ирсэн гэсэн үг. Тэгэхээр энэний дагуу ч гэсэн бүгдээрээ бодож тийм ээ? Загалмай дээр юу болсон юм бэ? Загалмай надтай ямар холбоотой юм бэ? Бүгдээрээ тэр загалмай дээрх ажилтай нүүр нүрээр тулах ёстой гэж бид нар хэлдэг штэ. Тэгвэл тэр ойлголт руугаа ингэж ойртоход улам дөхөн болох байх гэж бодож ярьсан. За, баярлалаа. Одоо за сайн байцгаана уу? Энэ микрофон зүгээр үү? Энд ч бас нэг юу тийм байна. За өнөө өглөө хэдүүлээ жоохон өөрөөр ажиллая. Зүгээр үү? Та нар ч одоо яач амьд уу? Юу вэ ч одоо бүр хамаг юмаа бүр шавхацсан одоо бүр ерөөсө арайчтэй тийм амар багтаамжгүй биш үсттэй. Уурж муураад нэг жоохон те бас нэг одоо те нэг мэдсэн чи бүр аниргүй болцгаацсан байна штэ. Биднийг ертөнд сонсож байгааг та мэдж байгаа юу? Ертөнд сонсож байгаа штэ. Одоо та ингээд өглөө сүмрүүгээ явахдаа би одоо дэлхий сонсдог сүмрүүгээ явж гин гэж бодох хэрэгтэй штэ. Тэ. Өнөө өглөө бид нар арай өөрөөр ажиллана. Би юу хүсэж байна гэхээр зэрэг би ариун төгсийг гэрчлэл хийгээч гэж гуйсан байгаа. Ариун төгсөж гарч бэлэн нөө. За одоо би чамаа дуудана. Тэрнээс гадна би бас та нарын зарим нэгийг чинь одоо нэг ариун төгсөөс гадна 2 хүн байж болж байна. Өнгөрсөн 7 хоногоос одоо ингэж одоо сая отгоо хэллээ шүү дээ. Загалмай ер нь Христийн үхэл дахин амьлт гэдгийг арай л өнгөц ойлгодог байжээ. Одоо үнэхээр тэр бол тийм биш юм байна гэдэг одоо тийм юм. Миний зүрхэнд суугдсанараа зүрхмэн тэнгэрлээ гэж хэллээ. Одоо би орчуулъя. Тэгэхгүй та нарын зарим нь монгол хэл сайн мэдэхгүй байх шиг байна. Гэх мэтчлэн өнгөрсөн семинараар танд үнэхээр зүрхий чинь тэнхрүүлсэн юм байвал бидэнд яриач. Өшөө бас 2 дахь өдрийн залбирал дээр бас үнэхээр зүрх тэнхэржсэн тийм хүмүүс байвал бас яриач. Ариун төгсөөс гадна нэг 2 хүн байвал би их баярлах байна. Тэгээ бусад хүмүүс чинь бас сонсох байхгүй юу? Тэхүү. Тэгээ цөмөр ариун төгсийг уурья. Айж сандрах хэрэггүй.
аймаар юм юусоо байхгүй. За сайн байцгаана уу? За тэгээд Тэнгэрлэг эцгийг гэрчлэх болсондоо баяртай байна. Их догдолсон. Тэгээд үнэхээр пасторудаа бас үнэхээр биднийг үнэхээр ялхуулсан үгээр үргэлж барьж байгуулдаг. Үнэхээр маш их таларх баярлж явдгаа бас хэлье. Ярддаг болохоор жоохон сандраад ах шиг байна. Тэгээд өнгөрсөн 7 хоногт тэгэхээр зэрэг миний амьдралд үнэхээр Бурхны оролцоо хүчтэй оролцох тусам шуурга маш хүчтэй дэгддэм байна гэдгийг ойлгосон. Энэ нь болохоор зэрэг одоо миний яснаар бол би энэ шуургыг дагаад бүр шуурган дотроо ороод ингээ гол дүрд нэг мэдсэн чинь тоглолцсон байсан. Тэгээ Бурхан над руу ярьж эхлэхэд үе би чи нэг мэдсэн чи ягаад энэ агууны аманд ирсэн байна гэж бодсон. Тэгээд үнэхээр шуурган дунд ч гэсэн Бурхан чөлөөтэйгээр ярьдгийм байлээ. Тэгээд тэр шуурга маань яагаад дэгдэж ийнэ гэхээр миний амьдралаас зайлуулагдахын тулд дэгддэм байна. Үнэхээр Бурханы оролцоо бидний амьдралд үнэхээр чөлөөтэй ажиллаж байгаа гэдэгт би хамгийн гол нь итгэх нь маш чухал юм байлээ. Үнэхээр нэг мэдсэн чинь ганцхан би яг өөрийгөө харсан чи Бурхан яриа харсан чи би яг Израильчууд шиг байгаагаа хараад гэхдээ үнэхээр эцсэн ч гэсэн Бурхан үргэлжлүүлэн яг тэр өөрийнхөө үгэн дотор үнэхээр бат зогсоосон байгаа, ажилласан байгаа. Тэгээд үнэхээр хамт эцэгтэйгээ хамт хаанчлна гэдэг бол үнэхээр ямар агуу хувь тавилан юм бэ гэж би бас бодсон. Тэгээд зүрх үнэхээр их баяр хөөрөөр дүүрч байгаа. Нөхцөл байдал бол өөдөөс үнэхээр амар ярьдсан байлээ зүгээр. Үнэхээр бүх боломжгүйгээр булах гал үзээд идэм билээ. Яг тэгвэл бид нар зүгээр жирийн итгэгч биш юм байлээ. Хаанчлын итгэгч нар эцэгтэйгээ засаглах гэж байгаа учраас энэ бол үнэхээр айгүй даван туулах чухал асуудал юм байна. Тэгээд миний амьдралд болохоор зэрэг би Малайз явсан байгаа. Үнэхээр Малайз явснараа би үнэхээр нээлттэй тэнгэртэй холбогдсон. Үнэхээр нээлттэй тэнгэртэй холбогдсноороо одоо пасторууд маань над дээр дамжуулж хийгдсэн сүнсэнд олон зүрх сэтгэлд би шилжилтийг хүлээж авсан. Үнэхээр би зүрхэндээ хүлээж авснараа Бурхны хүүгийн сүнс миний зүрх сэтгэлд ирж байгаа юм байна гэдгийг би үнэхээр дэлхий дээр би тунхагласан. Өөрийнхөө амьдрал дээр би бас тунхагласан. Үнэхээр тунхагласнараа дараагийн шат Сувда пастрын хэлжсэнээр үнэхээр загалмайн ажлыг ойлгохгүйгээр чааш явах үнэхээр ямар ч боломжгүй юм байлээ. Тэр үнэхээр загалмаа дээр Тэнгэрлэг үнэхээр солилцоог хийсэн байгаа. Тэгээд тэр Христийн цус миний амьдралд ялалт байгуулсныг би үнэхээр тунхаглаж ирсэн. Би Христийн шарахаар эдгээгдсэн. Миний амьдрал дээр миний биеийн дээр ямар ч өвчин байх ёсгүй юм байлээ. Эн чинь зүгээр шуурга юм байлээ. Энэ бол зүгээр биднийг айлах гэсэн нэг жохон түрхэн зурын юу байсан. Тэгээд дараагийн шат маань үнэхээр хаанчлын ажил бол маш эмх цэгцтэй бөгөөд айгүй үе шаттай явдаг юм байна. Би сүүлийн 2 жил бол үнэхээр энэ дотор үнэхээр цэгцлэгдэж байна. Дараагийн маань ажил үнэхээр Тэнгэрлэг тохиргоо энэ загалмайн ажлыг ойлгоснороо дараагийн шат бол үнэхээр тэр синтийн өмнө очих. Бид нар синтийн өмнө очихгүйгээр үнэхээр Бурхантай хамт засаглах боломжгүй юм байлээ. Тэгээ үнэхээр би синтийн өмнө үнэхээр сүнсээр хөтлөгдөө би очиж байхдаа тэнд бүх юм бидний төлөө бэлэн болсон байгааг би харж ийсэн. Үнэхээр одоо бид яг бидний цаг ирсэн юм байна. Үнэхээр сая Филипп пастор номлож байхад ч гэсэндээ үнэхээр үгс ингээд хуучин болохлээр зэрэг одоо нэг хэсэг хугацааны дараа биелдэг байсан бол одоо бүр яг одоо биелж байгааг би бол өөрийнхөө амьдрал дээрээс харж байгаа. Тэг үнэхээр гайхамшигтай байна. Тэг би үнэхээр хотын сүм явж байгаадаа ч гэсэн үнэхээр маш их баяр хөөртэй байгаа. Тэг баярлалаа. Тэгээд хамт алхсан та бүхэндээ талархаж байна. За гайхалтай. Маш их эмх цэгц тийм ээ. Шиг баяртай байна. Харахад жижиг, над шиг жижиг. Ямар их хүчтэй вэ, тийм ээ. Тэгээд ариун төгс маань одоо бас хагалгаанд орох гэж байгаа. Сосор орн маань хагалгаанд орох гэж байгаа.
Тэгээд мэдэхгүй байна бид нар ямар гэж гайхамшиг болохыг одоо хэлж мэдэх юм алга. Тэгээ бид нар үнэхээр энэ хүмүүсийнхаа төлөө бас залбирсан хിവэрэ. Яг л өөрөө хэлж штэ. Гүй энэ бол нэрээ юу ч биш. Үнэн байхгүй тийм ээ. Тэгээд маш их баярлалаа. Бурхны шуурга гэж сайн ярьж байгаа юм төс. Шуурга гэдэг зүйл бол үнэхээр хүн болгоны амьдрал дээр болоод дэгдээд өнгөрсөн. Гэхдээ бурхан дэгдээ гэдэг шуурга биш. Бурхан хүүхдүүдтэйгээ ажиллаж туссан сатан тэр шуургыг дэгдээгээд байдаг. Харин бурхан тэр шуургыг зогсоож байдаг. Тэр шуурганд бурхан ажиллаж юм гэдэг би мэдсэн. Миний амьдрал дээр маш том шуурга болоод өнгөрсөн байдаг гэдэг би саяын семинаринд мэдсэн. Тэр би шуургач гэж мэдрээгүй зүгээр нэг тийм Бурхны нэг зүгээр нэг үгийг сонссон нэг л ажил юм байна гэсэн тэр маш том шуурга болсон юм байдаг гэдгийг би мэдэрч авсан. Тэгээд одоо ч гэсэн бидний амьдрал дээр шуурга баг зэрэг шуурга байж байгаа гарч л байгаа. Яг л бид нар Бурхны хөвгүүд огтуд учраас сатан бидний муурах гэж янз бүрийн арга шуурга дэгдээд. Гэхдээ шуурга дэгдээд намтгаж ямар гоё амар тайван болдог юм те. Тэр шуургыг Бурхан өөрөө намдаадаг. Сатан намдаагүй. Бурхан тэр шуургыг ямар ч хүчтэй шуургаас намдааж чаддаг их мэдлэггүй байдаг. Тийм учраас бид нар шуурга дэгдлээгээд тийм боллоо гэж бид айж юм хэрэггүй. Тэр амьдрал дээр бид нар ингээд яг ч одоо нэг гэр оронд ах дүүний дунд нэг жоохон хэрүүл маргаан юм ингээд нэг ангууд тэр нэг сэтгэлээр хямраа за одоо тэр ахтайгаа муудсан юу тэр эцтэйгээ муудсан шүү. Тэгэд ингээд хямраад биш. Харин энэ маргаан энэ хэрүүл юунаас болов? Надаас болоогүй ч гэсэн би энийг зогсоох хүч надад байгаа гэдгийг бид өөрсдөөс олж харах хэрэгтэй. Тэрнээс биш тэр ахад чинь тэр ихч чинь тэрийг зогсоох хүч байхгүй та нар мэдэх хэрэгтэй. Биднес байгаа. Бид тэрийг мэд өгцөө. Тэм учраас та өөрийгөө золиослож чадах хэрэгтэй. Есүс өөрийгөө золиослсон шиг бид ямарваа нэгэн муу хүчний өмнө өөрсдөө золиослон зогсож чадах хэрэгтэй. Би тэгжил өөрийгөө харсан. Ингээд сая ингээд өнгөрдөө манай хүн ингээд шинжлэх ухааны болоод яасан чинь өсөөл сарын дараа мараа гэсэн тийм оочор гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр юусоо би ч яриаггүй байхад манай лабораторийн дарга захир зүгээр нэгээс нь танаа ажил сайн уу танаа амьдрал сайн уу гэдэг шиг асуусан. Яг ихний нэг харгуун дотор шинжлэх ухааны яасан оочор моочор нэг юм асуудалтай юм байна лээ гэдэг ийсэн чинь бичиг үнтэй навид би шууд очиж богооч наваад гээ. Шууд тэр хүн өөрөө тэгж юм. Өөрөө бүр намайг давал манай хүний давж өөрөө бүр дээгүү доогоор үүж байгаа. Эхлээд цахимаас доошоо оочор аваад ирсэн чинь лабораторийн шилдэг л авахгүй нас чинь өнгөрсөн өчтөрийн цаг үе гэсэн чинь түүний дарга дээр чи очиж энийг дарга дээр очиж би авахчих. Шууд дарга дээр давуулсан шууд ингээд бүх зүйлийг бүрдүүлээд өгсөн. Тэгээд ойдгоо хаалганд орно гэж битүүрөө юунаас чагаагүй юунд санаа зовоогүй. Зүгээр тийм түүний хүсэл түүний нэг ажил явуулж байгаа гэдэг. Тийм учраас энэ бас зүгээр нэг жижиг гэсэн шуурга тэгдэл бурхан тэрийг зүгээр намж байгаа өнгөрөөж байгаа. Нөгөө бороо орохын өмнө заавал нэг шуурга дэгддэг шиг. Бороо орсны дараа ямар гоё ногоо ургад дэгдээ. Одоо юу тэр ногоо ургах цаг нь болцсон. Тэр шуургууд байхгүй болсон. За, амин та бүхэнд баярлалаа. Д.Сувд одоо ажиллаа хийгээд байгаа шүү дээ. Лабораторийн эрхлэгчээр дамжуулаад одоо ажилласан байхыг үгүйсэх газар биш тийм үстэй. За баярлалаа түмрүү. Пастор намайг урд намайг ийшээ гарч ирчих. Тавьж ичил яриараа гэж хэлж ирсэн юм шиг. Дөнгөж сайн сонслоо байна. Нэг сая болж ирсэн. Юу ярих вэ? Ямар шалгах гэж байгаа. Өөрөө зүрхэнд өгдөг юм яриа гэж бодоод яваад. Тэгэх тэр нь яадаг цаанаасаа зөрөгтэй байгаад байгаа чи. Тэгээд юу яалаа. Би чи одоо итгэж болоод нэг 4 жил шуул болж юм л та. Тэгээд ер нь өөрийгөө би нэг шинэ хүн гэж бодоод байдаг гэсэн. Шинэ хүн миний ярьж хэлэхээр арай болоогүй. 10 гаруй жил сууцгүй юуны явцсан үний хажуугаар би ороод нэг яагаад гэдэг юм уу. Өөрөө бас тэгж өөрийгөө голж исэн юм аа. Тэгээ манай пастор надад хэлжсэн. Чи одоо дандаа шинэ хүн гэж ярьж байгаа тэрийг болооч гээд. Тэгэд ер нь би дотроо бас бодсон юм одоо ингэ
эцгүүд энэ сургаал, энэ манай пасторуудын сургаал, тэгээд энэ итгэжтийн сургаалаас надад бас мессеж ирээд чи ерэн зоригтой бай. Чиний шинэ хуучин гэж ерөөсөө байдгүй маа. Чи бол одоо өөрийгөө битээ голж өг гэсэн нэг мессеж ирсэн. Тэгээ тийм учраас би ерэн сүүлийн үед ерэн зоригтой болоод байгаа юм л те. Энийг одоо хэн зоригжуулаад байгаа юм гэхээр үнэхээр цаадал нөгөө шигний цаана ажиллаж байгаа бурхан гэж ерэн миний бурхан зоригжуулж байгаа гэдэгтээ бол итгэлтэй байгаа л да. Тэгээд залбирлын тухайд ярих юм бол би ер нь анхлан бас тэр залбирлд нэг пастор намайг яваад оч гэд хэлсэн. Тэгэд би очиод өөрийнхөө л бодлоор хэлсэн юм билээ. Өөрөө би их нэрлэхгүй юм л дээ. Тэгэхээр айл хөндрүүлээж байгаа юм шиг санагдаад хөдөлж чадахгүй бас гачин болоод ирсэн. Хоёр дахь удаагаасаа би өөр болсон. Тэр ч утгаараа юу сая ус нөгөө илгээлтээр яваад бүр урам зориг ороод одоо ерөнхийдөө би тэгээд ер нь их хуучин болж байгаа гэдэг өөртөө бас итгэлтэй байгаа. Тэгээд бас ойр аж ахуй ажлаар хөдөө гадаа яваад бас нэг жоохон саяны залбиралтаар очиж чадаагүй. Ер нь тэгээ болцоо гарвал ер нь тэр залбиралтаа очиж байгаарэ гэж та нараа уриалж байна. Тэнцээс бол зориг ирч хүчийг авдаг юм байлээ. За өөр ч одоо юу вэ? За ерөнхийдөө тэгээд бурхан эцэгтэйгээ хамт байж тэр бурханы хөвгийг сонсох нэг чухал юм байлээ гэдгийг би бас өөрөө ойлгож байгаа. Тэр бурхан ярихтаа бол ямар ч юм чи тэг ингэгээд байхгүй. Ямар ч зүрлэлээр ямар ч одоо хүнээр илгээж яригдчих магадгүй гэдгийг өөрснөө сайн ойлгох хэрэгтэй юм байлээ. За тэгээ та бүхэндээ баярлалаа. Цаашдаа олоо гарах болно. Баярлалаа. Яа. Би бүр мэдээд байсан төмөрөг. Гарч ирэлгүй л яах вэ? Гэрчлэл угаасаа хүчтэй штэ. Бид нар болж байна. Ямар гоё юм бэ? Ирчүүд босч штэ. Хүүхнүүдээ алга ташаач ээ. За бас хоёр пастор минь харж байгаа. Ер нь зоригтой шүү. Тинчээс дахиад 2-3 хүнд өрсөлдөө босгоор би гар өргөө төрүүлээ босчлаа. Тэгээд түрүүний сургаал дээрээс Филипп багшийн бас заас хичээлүүд дээрээс нэг зүйл ойлгосон. Үхэж сурах. Бас дотор байгаа ирчүүд чи ир хүн болно гэдэг чинь мөн ч олон даваатай юм аа да тий. Би ч одоо ер нь нэг 30 гарчлаа ер нь 40 төгөхгүй явж байна. Тэгээд дотроо бас тэгээд нөгөө хөвгүн байхасаа эзэмсэн зарим нэг солбор юмнуудаа тэгээд эхнэрийн гарт элдвэрт орж яж тэгээ бас бурхны тэр зангаргын доор хаях гэж зовж зовчин тэгээ яахаа тэгээд хайсаар байгаа. Тэгээд тэр бас нэг жишээ авчихсан шүү дээ. Та бүхэн санаж байгаа Филипп пастор эхнэр нөхөр хоёр гэрлээд орж хахад тэр нөхрийнхэн шинж чанар нэг 5-6 сарын дараа танигдсан гэдэг. Авсан хүссэн юм авч чадаагүй болохоор шалан дээр өнхрөөд үйлээд байдаг. Ер нь бол бас бодит байдалтай яг тийхгүй ч гэсэн бас би боддtiin бас ирчүүдийн дотор тиймэрхүү бас зүйлүүд бас байлгүй дээ. Томрох тусмаа тий. Томрох тусмаа тоглоом нь томрдын гэвэцтэй тий. Багтаа тоглоом машин тэгэл том болоод ирэхээр машин тэгэл багтаа модон гарбуу байжсэн бол том болоод нэг цэрэгт явж баваад тэгээд нэг буу муугаар удаад. Тэгээ хоёр дахь зүйл нь болохоор бас бурхан хинээч дамжуулж хамаагүй ажиллаа хийнэ гэдэгт бас итгэдэг. Бас найздаг. Сая ч гэсэн тий одоо өнгөрсөн 5 мавтахын 9 бүлгийн уулзалтан дээр ихт чинь илүү бас гогдсон ажлууд гарч ирээд байсан боловч тэгэл тэр мөрүүд нь бүгд зохицуулагдаад шууд 9 бүлгийн уулзалтандаа явхад ямар ч асуудалгүй тий телевиз мөлөөдөөс дуудаал ярьцлага өгөөч гэж ахт чинь тэгэл гадаад захирал маань за жигүүрээ хэрэггүй гэл 9 бүлгийн уулзалтандаа за тэгвэл явлаа гэдэг тэр чин чамд дээрээ гэх мэтчлээ янз бүрийн гошин юмнууд болно шүү дээ тий. Тэгээ ерөнхийдөө бол Филипп пастрын тэр юунаас уулзалтаасаа тэр үхэж сур гэдэгтэй л 5 хүн ч гэсэн дотор бас ажиллаж байгаа гэж итгэж байна. Тэгээ биднээс дотор засагдах зөндөө юмнууд байдаг. Бид нар харамсалтай нь өөрсдөө чаддгүй. Тэгээ бурхандаа найдаал үнэхээр засагдах юмнуудаа засагтаад за ир хүн болж төлөвшөж байгаад бол баярлж байна да. За. За. Энэ одоо ерөөсөө гайхамшиг л та. Тэгээд мартаагүй дээрээ гялс нэг зарлал хэлчихэ. Биднийг явсны дараа ирчүүдэд зориулаад ирчүүдийн конференц явна. Тэгээд энд байгаа эрэгтэй хүмүүс гараа өргөж. Байна те. За, үлдэж байгаа нь. Одоо удирдахж байгаа дагаад тэр ирчүүдийн семинарт очино. Эхнэрүүд хүргэж өгөхгүй. Эхнэрүүд гэртээ үлдэн заяа. Тэгээд нөхрүүд явна.
Би тэнд миний ойлгосноор бол эрчүүдэд зориулахаас гадна эрэгтэй удирдагч нарт зориулсан бас цаг байгаа юм шиг байлээ тийм ээ. Тэгэхээр 10,000 төгрөг гэжсэн баха. Би одоо та нарыг бол тэр эрчүүдийнхийг тэр удирдагчийнхт нь ч суучаасаа гэж бодоод байна. Яагаад гэвэл штэ бид нар Филипп пастор ярьдаг байсан та нар анзаарсан уу нэг надад нэг настай одоо эрчүүдийн үйлчлэл хийдэг хүн их тусалсан юм а гэж. Тэгээд Эд Пол гэж хүн байдаг. Эд Кол гэж. Тэгээд тэр хүний номыг биднэрт явуулсан. 4-5 ном биднэрт байгаа англи хэл дээр. Тэгээ бид нар тэрийг хараахан орчуулж амжихгүй ингээ хадгалаад байгаа байхгүй юу? Гэтэл одоо тэр Эд Кол гэж хүний хүүн ирж байгаа юм. Хүүн ирээд эрчүүдийн одоо энэ конференцийг хийх гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр би эрчүүдийг ерөөсөө тэнд бүрэн хамрагдаасаа та нар бүр тэр үеэр зав гаргаад яагаад гэвэл ойрын хэдэн жил ийм юм болоогүй юм. Тэгээ манай сүмийн хувьд бол ялангуяа манай эрчүүд маш хүчтэй одоо тэр нь л гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Хүмүүс байхгүй юмыг бид нар байлгах гээд байгаа юм биш шүү дээ. Одоо ингэж гарч ирэх. Тэгэхээр тэрэнд би эрчүүдийг суугаарай гэж уриалж байна. Хэдийгээр эрэгтэйчүүдээс баги мөнө хоёр яваад өгсөн ч гэсэндээ өшөө тий бусд нь бүгд байх юм байлээ шүү дээ. Тэгэхээр эрчүүдээ та нар тэрэнд итгэвтэй оролцоод нэг тийм юм зулгаагаад эндээс аваад ирээч. Нэ тий тэр их мундаг хүндээ тэр би номыг нь дөнгөж эхлүүлээд уншиж байсан, жигүүр орчуулж байсан. Тэгээд тэр бол бидний амьдралд бол ялангуяа эрчүүдэд маань маш их юмыг өгөх байх гэж найдаж байгаа. 20 за энэ штэ тий. Тий. Нөгөө Филиппиний биш Индонезийн пастор ирэх юм байлээ. Та нарын зарим мэдэндээ Эди Лүүчлээ юм бэлээ тий. Энэ штэ тэр ирэх юм байна. Тэгэхээр энэ дээр та нар итгэвтэй оролцоорой. Заа юу ирчүүдээ. Тийм тэгээд энэ удирдагч гэхээр би биш гэж бити одоорой. Манай сүм бол угаасаа удирдагч байхгүй юу? Удирддаг сүм шүү дээ. Тийм болохоор та нар энд нь суусан байх ёстой шүү. Энийг айгүй бүр зориуд хэлж байгаа юм. 28 юм уу 26 юм уу? За 26 юм ба. 26, 27, 28 гэдэг чинь баасан бямб ням гэж юм те. 3 өдөр юм байна шүү. За тэгээ та нар ерөөсөө удирдагч биш хамаагүй ерөөсөө авч болох юм юу л байна аваарай мэдүү. Тэр хүний номыг орчуулад бид нар ер нь нэг эрчүүдтэй нэг сургалт мургалт хийдаа гэд эрчүүд бодож исэн чинь одоо ингээ бэлэн сайхан хүрээд ирлээ штэ. Гэтэ бид нар тэр Эд Кол гэж хүний номыг юу яана орчуулна. Энэ хүн байна л да Пол Кол гэж. Тэгээд уг нь Филипп пастор яг өөрийнхөө эрэлттэй ингээд давхцчих болов гэсэн чинь харамсалтай нь давхцаагүй. Филипп пастор төрүүлээд ирчихэж байгаа юм. Тэгээ хэлж байгаа л да дэлхийд даяар эрчүүдийн хөдөлгөөнийг үүсгэн байгуулдаг Эдвин Луис Колын хүү гэж байна. Тэгээ одоо энэ байгууллага удирдаад аваа явж байгаа юм байна. Эрчүүдэд номлодог юм байна. Тэгээ маш сайхан зол завшаан гарч ирж байна гэж би ойлгож байгаа. Эрчүүдээ та нар үнэхээр яваарай. За юу 5 дахь хагасан бүтэн сайн 3 өдөр амралтын. Тэгээ тэн дээр өөрсдөө сэргээгээд хүчрхэгжүүлээд юу байна тийм ээ? Тэр бүхнийг нь олоод авчаарай. Уг магтаал үндэтгэл бишрэлтэйгээ засаглал ноёрголтойгоо хүч чадалтайгаа танд байх болтугай. Мөнхөд танд байх болтугай. Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Таны хөвгүүд үнэхээр том болжээ гэж Тэнгэр элч нар түүндөө хашгирч байна. Бид нар ээж аваагаа дагаад айлд очиход зочиж очисан айлын хүмүүс маань яадаг вэ гэхэд хүүе ямар том болоо вэ? Гэхдээ саяхан нэг ийм юм гүйж авсан да энэ суртаа. Одоо юу ийм том болцсон. Юу нөгөөдгөө том болохоор хүнтээс хүүхд гаргасан байгаа шүү дээ. Сэнтийн өрөөнд ажиллаж байгаа Бурхныг Тэнгэр элч нар магтан дуулахдаа түүний хөвгүүд нь ямар том болж байгааг бас багтан ашгарж байна. Бид нар том болж байна. Аргагүй шүү. Дандаа ялгараа ингэж юу аах вэ? Гэхдээ бидэнд шөө зөндөө олон туулах зам байгаа. Өнөөдрийн цуглаан бол эцсийн цуглаан биш. Өнөөдрийн цуглаан бол дуусгарын цуглаан биш. Харин өнөөдөр бид нар нас биенд хүрсэн байна гэдгийг харах ёстой юм аа. За цөмөрөө
2 Коринт дээр ч Филипп пастрын семинараас ярих нь бидэнд бас маш их байгаа. Би тэгээ удирдагч нарыг ч гэсэндээ энэ талаар бас бүлийн уулзалтан дээр өшөөсөө яриасаа гэж хүсэж байна. Маш их одоо тарих шаардсан зүйл бид нар сонссон учраас бид нар их ядарсан. Биеэрээ биш зүгээр тарих ачаалтаа ажиллаж байсан. Бид нар бас хүний тарих даахад хэцүү хүнд юмнуудыг сонссон байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр тайван бай. Яна би юу ч ойлгоогүй, амар хүнд байсан гэж битээ санаа зов. Тэртээ бидний чадлаар хийгдгээс хөвгөн өнгөрсөн шүү дээ. Харин ариун сүнс бидэнд яг цаг нь болохоор ингээд хүн нэг бүрт нөгөө идүүлжсэн хоолноос авцраад яага нөгөө 5 сард болсон семинарын тэддэг өдөр дээр чамд нэг юм ярьсан байхгүй юу гэдээ аваад ирнэ. Тэгэхээр бид нар ариун сүнстэйгээ үнхээр дотн одоо тийм ээ хിവэрэ байхад хангалттай юм. Мэдээж энэ чуулганыг авч явж байгаа энэ чуулганы эцэг гэдэг утгаараа эцгүүдэдтэй нь бас үнэхээр тодруулж хэлэх юм байгаа. Надаа ч өгсөн зүйл энэ бол би сая нэг ном уншиж тэн дээр тэгж лээ. Хүчирхэг үнэн сүм гэдэг бол эцгүүдтэй сүмийг хэлнэ гэсэн юм. Энэ сүм бол өнчин хүүхдийн асрамжийн газар биш юм аа. Энэ сүм бол эцэгтэй. Эцгүүд нь эцгүүдээ томилсон. Эцгүүд нь бас эцэгтэй. Үнэхээр гайхалтай. Ийм л байх ёстой. Яагаад эцгүүд өгөгддгийн сүмд яагаад гэвэл зориг байдаг. Зорилгыг дагаад сахилгажуулалт заавал байдаг. Сахилгажуулалт байгаа юм бол тэнд бас нэг юм байгаа. Тэрийн дараа хэлнэ. 2 Коринт номын 4-р бүлэг. Хууль бид нар өнгөрсөн семинар дээр юу ярьж байсныг би ойлгомоор байна гэвэл та зүгээр л хуулийн загтлуудыг унших хэрэгтэй. Ялангуяа махан биеийн ажилдаа хит их автцсан байсан Коринт сүмд 2 удаа захиа бичгтээ тэр яг бид нар сая яригдсан зүйлсүүдийг өөртөө өөхөх, өөрийгөө үгүйсгэж амьдрах оригинал ойлголтоор нь хэлсэн ба. Дэлхий бол 2000 жилийн турш энийг чинь гуйвалсан шүү дээ. Өөрөө өөх гэж их оролдсон. Одоо ч хүмүүс оролцсоор л байгаа. Тэрний илэрхийлэлд бид нар өөрсдөө дашуурддаг, өөрсдөө шийтгдэг, даяанчилдаг. Тэр тухай ерөөсөө Паул яриаг байхгүй. Паул юу гэж хэлсэн бэ гэхээр 4-р бүлгийн 16-аас тиймээс бид зүрх алддаггүй. За энэ урд нь зөндөө юм яригдсан байгаа тийм ээ. Хэдийгээр гаднах хүн маань ялзарч байгаа ч доторх хүн маань өдрөөс өдөрт шинжлэгдэж байна. Учир нь цаг зуурын ярихгүй зовлон нь бидэнд мөнх алдрыг үлэмж аривнаар бий болгож байна. Англи библийг харах юм бол бид нар тохиолдог цаг зуурын ярихгүй зовлон нь бидэнд мөнх алдрыг үлэмж аривнаар бий болгож өгдөг, бүтээж өгдөг гэсэн маа. Бид үзэгдэх юмыг биш, харин үйл үзэгдэх юмсыг хардаг. Учир нь үзэгдэх юмс нь түр зуурих, харин үйл үзэгдэх юмс бол мөнхийнх юм а гэж. Тэгвэл цөмөөрөө Паулийн яриад байгаа тэр нэг түр зуурын жижигхэн зовлонгууд нь юу байсныг харъя. Яг энэ Коринт номон дээр 11 2-р Коринт 11. За би Паулийн тэр одоо жижигхэн ялахгүй зовлонгийн танд уншиж өгөх гээд байна л да. Юудэчүүд 24-өөс юудэчүүд намайг 5 удаа 39 дашуурсан. 5 дашуурдаагүй байх нь шүү дээ. 39-ыг 5-аар үржүүлэх нь байна. Намайг саваагаар 3-таа жанчиж 1 удаа над руу чулуу шидцгээж байсан. Паул зүгээр л үхсэн байхгүй юу чулуугаар шидүүлэхдээ. Түүнийг үхчиж гэж одоод хотоос гаргаад хайцсан байсан. Паул яг үндэ бол амилсан байхгүй юу. Тэгээд тэр яасан бэ гэхээр
Намайг амьдсанд баярлалаа. Одоо амьсан дээр зүгтаа гээгүй. Буцаад хот руу орсон. Хуулийг дагна гэдэг бол дагалдагч нарт нь үнэндээ амар байсан байхгүй. Тийм учраас Марк гэгддэг үеэл нь орхио явсан ш. За би цаашаа бол дисгүй байна. Петр Силасыг олж авсан маа. Үйлс номон дээр тийм үү. За нэг удаа чулуу шидсэн. 3 удаа би усан онгоцны сүйрэлд өртөж тэнгисийн гүнд өдөр шөнийг өнгөрөөж байлаа. Дахин аялан явахдаа гол мөрний аюул, дээрэмчдийн аюул, нутаг нэгтний аюул, харь үндэсний аюул, хотын аюул, говийн аюул, тэнгис дээрх аюул, хуурамч ах дүүсийн дунд байх аюул дундуур явж исэн бөгөөд хөдөлмөр болон хүнд хэцүү байдал дотор байж олон удаа унталгүй, өлсөж, цангаж, олонтоо хоол ундгүй байж нүцгэрч, даарч хөрч байлаа. Энэ бүгдээс гадна би өдөр бүр бүх чуулгануудын төлөө зовних дарамтанд байна. Хин сул дорой байсан, би байгаагүй гэж юу? Хин өдөөгдсөн, би шатаагүй гэж юу? Одоо энэ ялахгүй зовлон. Танд ийм ядаж нэг зовлон адилхан байна уу энэ дотор юу? Ядаж нэг байна уу юу? Хөөе өсөж мөсөж бол бид нар байсан тий. Өөр шалтгаанаар л та. Хууль энийг үйл ялах зовлон гэж нэрлсэн баг. Дахиад 4-р бүлэг дээр очив. Христийн сүм бүтэн сая өдөр болгон эзний үгийг дамжуулдаг. Өнөөдөр дамжуулж үзэгдэх биш үзэгдэхгүй юмсаар алхахыг. Цөмөр өөрөөсөө үхэж сурья гэж ярьж. Гэхдээ энэ бидний тгийг ямар гоё үзэгдэхгүй юмар алхахыг ингүүд болчихгүй нь одоо төвхтэй юм л да. Ихэнхдээ Христийн чуулганууд энийг махан биеийн хүч тэнхээгээр хийж барах гэж оролдсон учраас төгсгөл нь юунд очирсан бэ гэхээр маш их урам хугаралт. Бие сэтгэл сүнсний бүрэн шаталт, ядаргаа, цөхрөл, улмаар жигшил, улмаар итгэлээс ухрах явдал руу арчирсан. Үнэн үү? Хүн ер нь үхэж чадахгүй та хэлдэ. Чадахгүй ш. Би үхэхээс айхгүй. Гэхдээ би энэ байшингаас гараа авч яхад гинт согтууж болооч намайг над руу машинаа чиглүүлээд ирвэл би үхэхээс айхгүй л даа надад гэхгүй байхгүй юу? Бид нар зүгээр зөнгөөр үхлээс сугтаа. Тэгвэл бид нар санаатай ухамсартаар би үхье. Ингээд үхээд байдаг бол ариун сүнсний хэрэг юус байхгүй. Эдгээр хэрэг өөртөө хүч хийж. Эм учраас өнөөдөр цөмөр үл үзэгдэх зүйлээр Паул яаж алхаад байсан юм? Хэн тэрэнд тусав? Яаж? Ямар удирдгал хөгжим урд нь яв? Тэрийг бас харах хэрэгтэй. Есүс бол юусоо харагдах юмар явж байгаагүй шүү дээ, үзэгдэх юмар. Бидний хараад эндүү их гадны юм дээр төвлөрдөг байхгүй юу? Самуэль тэгсэн. Самуэль Есигийн хэдэн үг хараад ёо дасарчжээ. Яана та аль наа юм болоо. Харин бурхан юу гэсэн бэ? Самуэль чи иш үзүүлэгч штэ. Би алийг авахгүй эднээс. Дараад нь тэр яа энэс та хаан бодно гэжсэн баг энэ толооны талбарт яаж шившгээ хотгосныг та нар бүгд мэднэ тийм үү? Харин бурхан Самуэль юу гэсэн бэ? Чи зүгээр очоод тослохоо бод. Би аль хизээний сонгоцсон гэсэн. Өөртөө. Нэг хүү би. Сайхан хүү би. Би сонгоцсон. Би чамаа сонгоох гээгүй. Тэгвэл миний сонгосон дээр очоод досоо хасгаад өгөөч л гэж гуугаад байгаа юм. Тэгэхээр үл үзэгдэх юмсаар амьдрах нь ямар чухал юм бэ гэдгийг сая 7 хоногийн турш сүнс бидэнд ятгалаа. Харагдах юмсаар амьдрах юм бол бид нар бас ядарна. Харагдах юмсаар амьдрал бид нар би таныг ятгаад та намайг ятгаад барахгүй. Яг л энэ нь үгийн цэцэн мэрэгнэр хийгдэхгүй. Энэ нь сүнсний хүч ба эрх мэдлэр хийгдэнэ. Энэ нь миний ямар чадварлаг ярьдгаас хамаарахгүй. Энэ нь миний одоо ямар их библийн мэдлэгтэй байгаас ч үл хамаарна. Энийг зөвхөн түүний сүнс ба түүний сүнсний
хүч чадлаар хийх ажил баггүй. Тийм учраас хотын сүм тайвшрах хэрэгтэй. Нөө янаас та бушиг үхье. Өөрөө өөртөө үхье. Тех биш. Таныг дүүл шар хатанд аваач. Өөрөө өөртөө үхэх гэдэг чинь үл үзэгдэхтэр орсон байж та үхэхэд бэлэн байх байхгүй юу? Түүнээс ш тийм амархан та өөрийнхөө доторх юмсыг тавьж явуулахгүй ш. Өөрийнхөө дотор байгаа юм зураад байгаад юм. Гэл байгаад. Тэгвэл Паул гэдэг тэр илч одоо би Паулд өнгөрсөн 7 хоног та нэр үнэндээ би таныг ер нь эрхэм илч гэж нэрлэе гэсэн. Та үнэхээр миний хувьд эрхэм илч юм аа. Танд их баярлалаа. Тэгэхээр бидний сүнсний эцэг маань хурж ирээд бидэнтэй хэсэг хугацаанд ажилласан. Дээр нь эрхэм илч Паул биднэртэй өдрөө ажиллаж байна. Хүсэж байна тийм үү? Түүгээр хийгдсэн ажлууд бидний өмнө дэлгээтэй байна. Дээр нь ариун сүнсээ би ганцаардаад байна гэж хэлдэг хүмүүс төрүүлж яриад байгаа байхгүй юу? Дээрээс нь бүх сүнслэг тэнгэрлэг биетүүд таныг тийм ээ хаанчлалын эцсийн зорилго хувь тавилангаа гүйцэлдүүлэхийн тулд таны эргэн тойронд ажиллаж байна. Би ганцаараа байна, ганцаардаж өглөө гэж хэлээд байгаа хүмүүсээ. Та ганцаардыг гэсэн ч ганцаардахгүй болсон шүү дээ. Та бүр ганцаараа байя гэж хэлчихсэн ч үгүй. Тэр өөрийнхөө зорилгын улмаас таны эргэн тойронд зөндөө юм бий болгосон. Иш үзүүлэгчийн зарцсан эзэндээ хэлсэн. Та хараач ээ, дайсны айран биднийг бүсэлсэн байна. Ямар олоолаа юм бэ гэсэн. Харж байгаа юм тэр байсан тийм үү? Харин иш үзүүлэгч бол юу гэсэн бэ гэхээр үгүй наадхаас ч олон юм байна гэсэн. Дайсны айрам нэгч одоо сантиметрийн зай гарахгүйгээр бүсэлсэн байна. Хотыг. Тэгээд энэ нэг сохор зарцтай юм а би одоо их зовлонтой ингээд одоо ядаргаатаад ингээд одоо зөвхөн урдхаа хардыг. Та нэг нүдийг нээж өгөөч гэсэн. Бурхан нээж өгсөн. Тэр чи хардаа хин олон байна гэсэн. Тэгсэн чинь бүр ингээд одоо тэр богдуулыг харж байна уу та нар? Тэгээд одоо энэ шиг ямар уул байдгийг тий одоо ингээд тойроо би түү бурхны айрам дүүрэн байсан. Хин олон байна. Түүний айрам олон байсан байхгүй. Тэгээд зарц сайн нэг юм дуугаа бас. Бид нар харагдах юмаа харж амьдрдаг ч гэсэн бид нар улаан цай харагдж байгаа юм дотор амьдарч байгаа л та бид энийг бол үгүйсэх арга байхгүй. Тэгээ энүүгээр амьдрахгүй гэдэг байгаа байхгүй. Бид нар бол яавал тийм ээ харагдахгүй байгаа юмсуудыг харж амьдрах вэ? Харагдахгүй байгаа юмсыг харчвал та өгөхөд юугаач барай татгамаа те өгөхгүй гэж ингэхгүй байхгүй юу? Ямар арчаагүй юу хадгалчаад өгөхлээд ийсэн бэ? Та бүр шал дургуйж өөрөө хаян зүгээр. Үхэн гэдэг чинь би дургуйг хаяхыг хэлээд байгаа байхгүй юу? Та эдгээр бол өгөж болохгүй шүү дээ одоо. Хувь тавилангаа гүйцэлдэтэл амьд явж явах хэрэгтэй байхгүй юу? Гэтэ амьд арзайж минд мэлтийж биш. Ялгуулсан амьдрах хэрэгтэй. Та намайг дагаа хэлдэ би. Ялгуулсан амьдрах болно. Цагч авахтай амьдрах болно. Би автартай амьдрах болно. Тэр амьд арзайж минд мэлтийдэг нь өөр л юм байна. Бид нар та биш. Санаа нэг байна уу? Амьд арзайж минд мэлтийх хүсэлтэй хүн байна уу таны дотор? Би л бишдэг. Тэгэхээр тэр нэг нууцыг цөмөрөө шаах гэд үзье. Яавал би харагдаж байгаа юмсаар байна. Яавал энэ салхи шуургыг би үл тоож амьдрах вэ? Яг энэ бүлэг дээрээ Паул ярьсан маа. 2 дугаар Коринтын 12 дугаар бүлэг. 2 дугаар ишлэл. За нэгээс нь уншиж дөө. Хэдий ашиггүй боловч харж байгаа юм. Ашиггүй боловч. Паул ярих гээд байгаа юмыгаа ашигтай гээгүй, ашиггүй гэсэн баггүй юу? Гэхдээ сайрхан зайшгүй юм да. Одоо гацаагүй би ярихаас өөр аргагүй болоод байна. Тэгвэл ярих энийг ярьснаар ашигтай танарт ч ашиггүй, надад ч ашиггүй гэсэн баггүй юу? Гэхдээ би ярихгүй бол шахаанд ороод байна. Би ярихгүй болохгүй нэ. Би Христ дотор нэгэн үнийг мэднэ. Энэ үнэхээр туйлын дараагүй хүн шүү дээ. Өөрөө яриад байгаа байхгүй юу? Би Христ доторх нэгэн үнийг мэднэ. Тэр 14 жилийн өмнө 3 дахь тэнгис арайчигдсан юм аа. Би дотроо юу,
биеийнхээ гадна уу гэдгийг би мэдэхгүй. Харин Бурхан мэднэ. Би тийм хүнийг би дотроо юу эсвэл биеэсээ ангидна уу гэдгийг би мэдэхгүй. Харин Бурхан мэднэ. Хоёр удаа хэлж байгааз. Деваачин аваачигдсныг болон үгүй. Деваа тэнгэрүүдийн дээр аваачигдсныг болон үгээр хэлшгүй мөн хүний илэрхийлж боломгүй үгсийг сонссныг мэднэ. Би тэр хүний төлөө харин сайрах болно гэсэн. Хөөд Христэд итгэнгүүтээ шууд үйлчлэлд гараагүй шүү дээ. Хэсэг алга болчихсон байхгүй. Гэхдээ тэр ариун сүнсний хүчрхэг сургалтын дотор явж ирсэн. Тэгээ Паул өөрөө хэлж байна л да. Би тэр үед сүнс дотор нэг юм харсан юм аа гэж. Бид нар ариун сүнстэй хамт амьдрах юм бол тэр бидэнд юмсыг харуулна. Юмсыг харуулах юм бол тэр нь биднээсийг харагдахгүй юмсыг харахад сургаж өгнө, зааж өгнө. Та нарын гэлд альбом байдгүй. Байна те? Бидний жоохондоо ямар байсан, те? Сүр насндаа ямар байсан. Бүх зурагнууд маань тэнд байгаа. Ариун сүнстэй бид нар хамт алхаж байхад ариун сүнс бидэнд тийм зургуудыг үлдээдэг. Зургуудыг. Энэ нь заавал хүн бүр үзэгдэл үзэх ёстой гэсэн үг биш. Гэхдээ Бурхан бидэнд юмыг илэрхийлэн харуулахыг хүсдэг аахгүй. Намайг одоо итгэлийн жижигхэн охин байж хахад надад тийм зураг одоо хадгалаас байж байгаа шүү дээ. Миний сүнсэнд миний тархинд. Тэр зураг ямар зураг байсан бэ гэхээр бяцхан охин түүний гараас хөтлөөд замаар явж байгаа зураг байсан. Замын хоёр хажуудад зөндөө юм болж исэн. Хулгай дээр юм одоо өөрөөр замын хоёр хажуугаар дэлхий тэр чигээр урсж байгаа байхгүй юу? Тэгэхээр зам дээр бол биш шүү. Хоёр хажуугаар. Зовлон, зүдгүүр, үхээд, хаагцал, өвчин, дайн, байтан гэдэг. Би тийшээ харах юм бол би энэ гараа тавих гээд байсан. Амар учраас би энэ гараа тавиад хааныг тийшээ зугатах гээд байсан. Тийм учраас би тавьж болохгүй. Харин тийшээ бас харж болохгүй. Би энийг байрнаа аавыгаас харах хэрэгтэй. Тийм том өндөр, маш том. Би тэрийг харахтаа энийг шууд мартаж байгаа юм чи. Мартна гэдэг нь энийг харахгүй гэсэн үг харагдаад байгаа юм шиг. Чиний нүрээр байгаад байгаа байхгүй юу? Гэтэ энэ надад тийм чухал биш. Аа би надад тэрнээс том аав байгаад байгаа байхгүй юу? Тэр надад яриад байхад би яаж байгаа юм надад тийм чухал байгаагүй. Зүгээр хамт байгаа ийм мундаг аав байгаа нь ямар гоё юм бэ гэд тэр замаар явсан. Тэгээд зур миний одоо сүнсний альбомд үлдэж байна тийм үү? Сүнсний альбомд яагаад тэр зургийг ариун сүнс таг гэж аваад үлдээч юм гэхээр би үргэлж санаж авах юм. Энэ дэлхийн чимээнд автахгүй тул. Энэ дэлхийн үйл амьдралд автахгүй тул. Гэхдээ би түүнийг сонсож чаддаггүй байсан. Яагаад гэвэл чадвар байхгүй жижигхэн байсан учраас. Харин өнөөдөр би түүнтэй хамт алхаж яв. Түүнтэй хамт. Өнөөдөр би түүнийг үүрхээр мэдэж. Аймаа дахин амьтан түүнд байдаг юм байна. Үнэхээр тэр бол одоо миний дотны хандмын юм байна. Гарамга багш юм байна. Ямар ч одоо бүхий сэтгэл зүйчний юм байна. Бүхий эмч нарын эмч юм байна. Бүхий мэс засалчны юм байна. Бүхий багш нарын багш юм байна. Бүхий удирдагчдын удирдагч. Би удаан алхаж байгаа учраас таньж хэлж байна шүү дээ. Нөгөө юм чи урсж байгаа. Харин одоо миний зураг яаж өөрчлөгдөв гэхээр одоо би харин түүний ярьж байгааг анхааралтай сонсож байна. Амнаас нь гарах үгнийг бүрийг үйлдэл болгоны зөвхөн үгийн биш. Би одоо зүрхийг нь сонсож байна. Би одоо түүний сэтгэл хөдлөлийг би харж байна. Тэ? Зүгээр л хүүхдэд агуулаа явж байгаа гүлийсэн биш байхгүй гэж чинь. Сэтгэл хөдлөлтэй гэж чинь уурдаг, хилгэндэг, хартаа удаа гэж библиэд тэр өөрөө хэлсэн байгаа шүү дээ. Эцаачудаа. Би та нарт юу хийсэн болоод та нар надаас ингэж муугаад нүүр буруулж байгаа юм бэ? Цаана эмоцаараа өстэй. Тэгэхээр би том болж байгаа учраас зураг өөрчлөгдөж байгаа. Гэхдээ яаж өөрчлөгдөж вэ? Би одоо тэрийг сонсож байгаа. Чих тавин сонсож байна. Би түүний улам сайн таньж байна. Түүний хатгсан гар нь ямар найдвартай болохыг би мэдэж хэлж байна. Одоо би яг үгүй
Энэ бол намайг өөр юус одоо хөдлөх байсан гэсэн үг. Энэ миний хажуугаар өнгөрч байгаа юм уу? Бидэнд үл үзэгдэх ертөнцийг тэр нээж өгөхдөө өөрийгөө дотор батжуулах зорилготой байдаг. Тэгснээрээ би тийм ертөнц байдаг гэдгийг мэдсэн учраас, тийм уулзалт байдаг гэдгийг мэдсэн учраас тэр намайг альва төөрөдөөс хамуулаас хол байдаг. Улам дүнгийн хүсэлтэйгээр тэмүүлүүлдэг. Тэгэхээр бид ийм ариун сүнсний онцгой ажлууд хийгдэх юм бол уучлаарай би тэрийг одоо тэгээ мөн чи ариун сүнсийг хүсээд өгөөч гэсэн ч хүсэхгүй. Харин бид нар хүсэх юм бол хүсээд барахгүй бид нар тодорхой шийдвэрүүдийг гаргах юм бол би өчигдөр сургаалт төвсийг уншиж байхад энэ тэгжээс хүн өөрөө зүрхэндээ шийдвэрүүдийг гаргах тийм харин бурхан чиглүүлж өгдгөө гэсэн юм. Сургаалт төвс 16. Тэр шийдвэр ямар дуртай байгааг харж байна уу? Ямар нэгэн шийдвэр гаргачихаасаа гэж. Шийдвэр гаргачих бол тэр яан гэсэн. Шийдвэр. Бид нар шийдчихлээ. Гэхдээ бид нар яаж авахаа мэдэхгүй байна. Бид нар чиглэлээ мэдэхгүй. Миний алхажсэн замыг би тавиагүй. Миний алхажсэн замыг би одоо хайгаагүй. Зүгээр зам байсан. Яг тэр бол зам. Есүс хэлэхдээ би бол цорын ганц зам. Би бол цорын ганц үнэн. Би бол цорын ганц амьд гэсэн үг. Тэгэхээр та хоёр одоо яах вэ? Би энийг хийхэд бол ямар арга замыг хайх вэ? Арга зам чинь тэрний арга зам болоод тавигдсан байхгүй юу? Бид нар зүгээр л олон долоон аймаараа шатчганаад байдгүй дагаад явах хэрэгтэй байхгүй юу? Гэсэн чи ийм байж тээ одоо тэгэхээр би ийм байна, надаа ийм юм их байна, надаа ийм юм байхгүй байна гэхгүй зүгээр дугаад дагаа явах хэрэгтэй. Том болно гэдэг чинь улам дугаа болно гэсэн үг шүү дээ. Жохон байхдаа яг бид нар ойлгодгүй байсан учраас олон юм түнлөө ярьдаг байсан. Тийм учраас би юу гэж хэлсэн бэ гэхээр би нэг тийм юр бусын одоо тийм юм руу орцсон юм а гэдгийг хэлсэн баг. Одоо би танд нэг юм хэлье. Миний хувьд ч гэсэн энэ бол үнэхээр шинэлэг юм байсан. Шинэлэг биш энэ одоо бүр үнэхээр хүчрхэг. Шинэлэг гэж бодохгүй юм да. Хүчрхэг. Тэгээ би энийг одоо энэ ойлголтын дотор их одоо өсмөр байна. Тэгээ ойлголтын дотор өсөх юм бол би энэ төвшөнд рүү гарна. Та бас яг адилхан. Түрүү ариун төвс хэлсэн. Сүнс дотор байх юм бол гэж. Бид нар сая дуус сүнсээр ба үнээр таныг магтъя гэсэн. Сүнсээр магтаж хүндлэх Есүс Иохан 4-дээр эмэгтэйтэй уулзахдаа чи сүнсээр ба үнээр магтана гээгүй. Сүнс дотор ба үнэн дотор мөргөвчлийг эцэг хайж байна гэсэн. Сүнсээр түүнийг дуулахын тулд сүнс миний дотор байх ёстой. Тэр сүнс намайг ядарсан биеийг маань эвдэлж тийм ээ одоо миний бутарсан санааг маань сэгцэлж миний дотроос намайг ажилуулад түн жинхэнэ магтаал хүндэтгэлийг өгөхөд тусалдаг. Мөн үү? Сүнс миний дотор байхад тэгвэл би сүнс дотор орно гэвэл өөр юм шиг санагдахгүй юм. Хацааг өөр. Тэр сүнс миний дотор орж ирээд миний чадахгүй байгаа зүйлсийг хийхэд намайг чадваржуулж байна тийм үү? Одоо сүнс миний дотор байгаа учраас бид нар бүх хүчээрээ түүн рүү магтаалаа өргөж байна. Энд бидний бүхэн орно тийм үү? Хүч, тэнхээ, энерги одоо юу гэдэг бүхэн орсон шүү дээ. Монгол хэлний мэдлэг маань хүртэл орсон. Монгол хэл мэдгүй бол дуулж чадахгүй шүү дээ. Харин бид нар сүнс дотор орох юм бол энэ тасархай болох гэдэг байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр би таны толгойг эргүүлээгүй үстэй. Сүнс миний дотор байх нэг өөр тийм үү? Биднийг ямар төвшин хүлээгээд байна гэхээр бид нар сүнс дотор орох төвшин хүлээгээд байгаа байхгүй юу? Сүнс дотор орох юм бол Паул хэлсэн би тэр үнийг би дотор байсан уу? Би гадна байсан уу? Би мэддэггүй маа гэсэн баг. Би залбирчсэн хүмүүсийн нэг яриаг сонсч байсан охиноо залбирч аваар гараа мэдрэх хэрэгсэн байсан гэж. Гар наанагаад байгааг юусэн мэдрэхгүй байсан гэж. Мэдээ аваад ингээд саачдсан биш үү?
Тэгэхээр Паулийн хийж байгаагаар бол сүнсээр биш. Бид нар сүнсээр дүнөө магтаал хүндлэлийг өргөж байгаад бид нар орчноо мэдэрдэг. Тийм үстэй. Гэхдээ та бас орчноосоо тасарч байснаа санаж байна уу? Тасраад хаа нэгтээ очсон байсан аа. Орчноосоо тасраад би дотроо байгаа мó, би биенийхээ гадаа байгаа мó гэдгээ мэдгээ болох үе чинь юу вэ гэхээр та сүнс таны дотроос ш та үжээ сүнс дотор орж байгаа. Тэгээд бид нар гарчдаг. Яагаад дүнгийн сурж байгаа учраас. Харин бид нар энийг хөгжүүлэх юм бол бид нар яах вэ гэхээр сүнс дотор амьдрах боломжтой болж байна. Амен. Бид нар сүнс дотор амьдрах юм бол сүнс миний дотор байснаас өөр ертөнц рүү орж байгааз огт өөр ертөнц рүү орж байгаа. За гэхдээ өнөөдөртөө энийг зөвмөр мэдээлэлээ үлээх авч. Би ч гэсэн ийм одоо тасалж үзсэн зөндөө. Мэдрэхгүй орчноо мэдрэхгүй. Гэхдээ би яг юм руу орж байгаагаа мэдчихсэн. Гэхдээ энэ бол бидний хүлээж байгаа төвшин гэж ойлгож байна. Таны хүлээж байгаа төвшин. Хотын сүмийг хүлээж байгаа төвшин. Хамгийн сайхан мэдээ нь юу вэ гэхээр бид нар нас болох юм бол мөнхийн ус руу очив тийм ээ. Харин сүнс дотор амьдрах юм бол нас араагүй байхдаа та сэнтийн өрөөгөө үзэх нь шүү дээ. Сэнтийн өрөөнд юу болж байгааг бид нар мэдэх ёстой. Яг энэ худлаа биш учраас, энэ солиорол биш учраас. Сэнтийн өрөөнд бурхан үндэстнүүдийг ярьж байдаг. Гэхдээ тэнд нэг ч үндэстний газрын зураг байхгүй. Харин юу байгаа гэж? Үндэстнийг төлөөлөд юу байх вэ? Үндэст нь өөрөө байгаа байхгүй. Амьд хөдөлгөөнтэй. Бид нар газрын зургийг харахаар манай газрын зурагч нэг юм хэлбэртэй байж идэг үстэй. Монгол гэж ярихад тэнцээ зүгээр Монгол үндэстэн бүхлээрээ. Ерөнхий жишээс авахудаа наран туу заахмаа юутай гэдэг бүхлээр ямар газрыг сонгож ярин тэр газар шууд гарч ирээ амьд бүх хөдөлгөөнд бүх тийм ямар ч газрын зураг байхгүй тийм хөдөлгөөнгүй нэг ч юм байхгүй бүх хөдөлгөөнтэй эрчимтэй хөдөлгөөн дотор орш. Тэгэхээр цөмөрөө хотын сүм үл үзэгдэх юмсыг харж амьдрахаар шийдсэн бол биднийг дараагийн түвшинд оруулахаас өөр арга байна. Тэгэхгүйгээр бид нар харж байгаа юмнаас хараагаас салахгүй байж чадахгүй. Дэлхий биднийг урагцсан хിവэрээ л байна. Дэлхий намайг урагцсан гэж дуулдаг хിവэрээ л байна. Тэр их гоо үзсэн, тэр их одоо хоршил, тэр их амьд одоо тэр их бяцхан байдлыг харахгүй бид нар ийшээ харах бол. Энэ хүчээр харуулахгүй болохгүй. Дэлхий муухай зохой юм. Дэлхий муухай биш шүү дээ. Муухай бол амархан байхгүй тийм үү? Зөндөө олон биднийг урагтаж бол сайхан зөндөө байдаг. Бид нар чиглэж хэрэглээд явж л байгаа. Тэгэхээр энэс давуу юм байдаг гэдгийг чинь сүнс дотор бид харах хэрэгтэй. Амен. Үл үзэгдэх юмыг харах хэрэгтэй. Паулийн бичсэн бүх юм дан тийм учраас Паул харахад Паулыг юу амар зодуулснаа тоолтын гэмээр 3 удаа сааж амжуулсан 5 удаа 39 тэмдэглэж авах юм шүү гэсэн бид нар дээр 5 удаа 39 тэр талбай дээр намайг ороодсон хүний нэр бол тэр юм. Ямар амар юм бэ гэмээр Паул их одоо саруулхан байсан шүү. Өмра маань биш. Аль бид нар шиг яагаад их чи яагаад вэ? Харин яасан бэ те? Харин мэдгүй тийм болоод бид нар нэг тийм болоод өнгөрсөн гэж чи юу нөө тэгээд нэг тийм одоо те ингэж бодоод ингээ гараад ирсэн юм шиг ярьдаг байхгүй юу? Тийм үстэй. Гүгээр тэгэхэд тэгсэн байхгүй юу? Яг тэгж ихсэн. Тэгтэр чин тэгж өрнж байгаа тэгээд өсөх нь тийм болсон байхгүй юу? Одоо тэр сүнс бидний дотор ажилладаг бол тэр чиний эрүүл ухаан бидэнд байх хэрэгтэй байхгүй юу? Паул харин намайг хэдэн удаа нэг удаа чулуугаар шидсэн.
Би бүр тэ ханаар одоо дамжаад одоо сагсанд суулгагдаад одоо бууж ийлээ ш. Тэр үед хэлсэн ш одоо тэр үед. Гэхдээ Паул энийг юу хэлсэн бэ? Ялахгүй юм дөө зайлаа. Ялахгүй зовлон. Одоо тэгээд одоо тэр хүмүүсийн сонсоод боожох багтаа ихтэй боожох үл хүлээс. Хүмүүс өөрсдөө Паул гэж нэрлэдэг. Сувд Паул. Паулуда сонсоо. Паул шиг баймаар байвал Паул шиг амьд. А чадахгүй юм бол битгий тэгж байс. Дамжаа сууд Паул. Эсвэл дамжаа Паул суу. Эсвэл Паул дамжаа суу. Өөрчлөлт. Адгийн наазах нь бидний оюун санаа маш хурц агсдаг. Адгийн наазах нь би бас 2 удаа жолооч байсан шүү дээ. Энэ намайг бүр оршуулаад тэгээ би амьдсан шүү дээ. Тэр хижээл бас өөр байхгүй. Тийм учраас Паул үзэгдэхгүй юмсаар амьдрч чаддаг байсан аргагүй байгаа байхгүй. Бид энэ боломжтой үед боломжтой яг 12 дагалдагчаас нь илүү юмсыг Паул харсан. Хамт байгаагүй мөртөө. Тэгээ Паул юу гэж ütсэн бэ гэхээр бид нар Христийг ч өнөөдөр махан биеийн дагуу мэдхийг зөвшөөрөхгүй гэсэн байна. Христ ямар биетэй байсан, өндөртэй байсан те. Яа, манай эзэн ч сайхан өстэй хүн байсан шүү. Харцсан амар гоё гэж. Бид нар ч тэгээд романтиклаад алга болно шүү дээ. Йоо, тэгээд Христэ бидний үлийг арчижсэнийг санаж байна уу? Хуруунд нэг урт тест ёо юм эзэн минь гэж санаад байлаа. Харин Паул юу гэсэн бэ гэхээр хинч эзнийг махан биеийн дагуугүй үзэг. Түүнчлэн бид нар бие биенийг махан биеийн дагуу үзэх ёсгүй юм аа. Тэм учраас би одоо тийм би намхан би бод бүдүү юм байна. Би бод одоо хөвшин юм байна. Би бод одоо ямар ч боловсралгүй юм байна. Би бод 8-аач юм. Яна би бүр 4-р ангийн хүүхд юм байна. Энэ минь ч дандаа юундээ нэгтэй юм баггүй. Бурхан биднийг тэгж хардгуу гэж бид нар тунхаглаж бие биенийг тэгж харуул. Энийг одоо юу гэж нэрлэхийг та өөрөө бодож байна. Тийм учраас хотын сүм дотор өрсөлдөөн байх боломжгүй байхгүй юу? Яг бид нар бие биенийг махан биеийн дагуу харах ёсгүй. Бид нар бие биенийг хэн болох, юутай болох, юугүй болох, ямар хувцас өмсдөг болохыг ямар байшин амьддаг. Хаан амьддаг ямар унаа ундгаар бид нар бие биенийг дүгнэх ёсгүй. Намайг дагаа хэлдэ. Би хизээч. Хайр бахан дүүсээ. Махан биеийн дагуу шүүхгүй. Боловсролоор нь шүүхгүй. Асаар нь шүүхгүй. Үсээр нь ядахгүй. Бид Христ дотор бүгд адилхан. Эсвэ шүү та. Тэм учраас боломжтой ярьцгаая цөмөрөө. Бид нар бие биендээ үнэтгэлтэй хандах ёстой. Энэ ч өөрөө тушаал. Ингэж амьдрах юм бол бидний үзэгддэггүй хууль чинь үзэгдэж эхэлнэ. Бидний үзэгддэггүй боловч амьдрдаг амьд чинь өөрөө гарч эхэлнэ. Есүс хэлсэн та нар биеийг яаж хайрлаж байгааг гэж хараад дэлхийн хүмүүс шууд эцэг нь бурхан юм гэж шууд таних. Хүмүүс одоо манай аав ээжийг таньдаг хүмүүс энэ хэлдэг байсан. Йоо, сувдаа нэрээ том болох тусмаа л ээжтэйгээ адилхан. Замдрын сувдаа том болох тусмаа яг аав шиг байдаг ярьж байгаа. Энийг цаашаа адилхан байх та яах вэ? Тэгвэл бидний ч гэсэндээ ярьж байгаа, бие авч явж байгаа, яаж амьдарч байгаа тийм үү? Яаж одоо аашилж загинж байгаа бүгд бидний эцэг илэрхийлэх. Илэрхийлж чадахгүй байгаа учраас итгэдэггүй хүмүүс бидэнд дуурлаад байгаа. Чэстэ сүн явдаг мавдаг гэж Есүс тэр чинь. Тэр чи юу гэдэг хэлээд вэ? Би үнээр нэг юм илэрхийлэх цаг болцсон байлаа. Тэр үсээд хэлээ. Тэгвэл чи Есүсийг аваад өгчөөштэй надад одоо ямар ядаргаатай юм бэ? Үсээд биш. Бүх бүтээлүүд түүний хөвгүүд төрж авахыг тэсэн ядан хүлээж байгаа шүү.
Тийм учраас Паул харагдахгүй юмсаар амьдарч чаддаг байсан. Паул энэ бүхэн нь ялахгүй жижигхэн зовлонгууд гэж харагддаг байсан. Харин тэр өөрөө юу гэж харж байсан бэ? Өөрт нь бэлтгэгдсэн шагналыг харж байсан юм. Харин би шагнал руу харч. Паул гэж хэлсэн юм. Харин би шагнал руу харч. Тэгээ Паул юу гэсэн бэ? Миний шагнал зүгээр л шагнал биш юм. Харин ариун их автар юм аа. Эцэг минь надад ариун их автартай бие бэлдсэн байгаа гэж хэлсэн маш. Бид нар яаж амьдран яг тэрүүгээрээ автрыг хүлээж авна. Өөрт нь тохиолдож ирсэн энэ одоо аимшигтай юм. Яг мэдээж хэрэг өнөөдөр бол юм маш өөр бас 2000 жилийн дараа. Гэтэл бид нар бүгдээрээ ямар нэг юм туулаа явж байгаа. Ялахгүй зовлонгуудыг туулаад явж байгаа шүү дээ бид нар жижиг сажиг юмнуудыг туулаад явж байгаа заа юм. Ер нь бол зөвмөр ингэж бодъё. Бидний амьдрал тохиолдож байгаа альва хүндрэл бэрхшээл энэ бүхэн бол зүгээр нэг бодлого тоо. Бид тэрийг зүгээр бодох л ёстой. Нухалтаж байл нэг бодно шүү дээ. Нухалтаж байл чинь та нар санаж нэг зарим тооны багш нар ингээд аюу хөөрхөж штэ хүүхэд нь ингээд самбар дээр гарчаад бодож чадахгүй байгаад юм. Яа нөгөө яах вэ те? Санжаа тэгдэг гэжтэй гэсээр гад баг өөрөө хийж өгөөдгөө бодуулаад өнгөд байждаг. Ариун сүнс бидэнтэй тэгээд ажиллаж байна. Тэгэхээр бид нар зөвмөр өнөөдөр ямар нэг асуудалтай хүн байвал өнөөдөр надад бодлого байгаа, бодлого тоо байгаа гэж та өөрөө өөртөө хэлэх хэрэгтэй байхгүй юу? Надад нэг бодлого тоо байгаа. Оо надад бүр 5 бодлого байгаа. Хотын сүмийн бишийн үг хэлгэрүүлж шүү. Бүгдийнхээ уулзалтанд очиад батгаа өдөрдөгч ямар хэцүү юм бэ? Надад бүр амар илэрхийлэл өгчлөө. Дотор нэг байна заяа. Косинустай гавна одоо ерөөсөө. Ядаргаатай юм бэ? Одоо тэрийг яг бид бодно хөвчтэй байгаас тий. Амар хэцүү юм би үхлээ гэж хэлсэн тастай юм байна. Би зүгээр нөгөө эрхэм хэлж Паулийн сэтгэлгээр яаж шилжих вэ гэдэг талаар механик арга зааж өгöd байгаа байхгүй юу? Механик арга бидний хэрэгтэй өстэй. Дандаа тэг тэнгэрээр ниссэн дүүс юм ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар механик аргуудыг хэрэглээд ирвэл тэгээд явж тийштэй цаашаа. Паул гайхаад хамаалах. Яа тэгээд тэр юмсыг хардаг байсан. Тэгээ бүр гачин юм хийсэн байгаа. Гачин гэдэг нь аюу гоё юм. За тэр болохоор штэ Филиппой дээр Паул сүнс дотор амьдардаг байсан. Паулийн дотор сүнс амьдардаг байсан бол Паул одоо яасан бэ? Бүр сүнс дотор амьдардаг байсан байна. Ариун сүнс дотор амьдардаг байсан байна. Тэгээд ариун сүнс дотор амьдарч байхдаа Паул ингэж хэлсэн маа. 1:21 Миний хувьд амьдрах нь Христ, үхэх нь ололт. Хэрэг би махан биед амьдрах аваас миний ажил үр жимстэй болох бөгөөд алийг нь сонгохоо би мэдэхгүй гэсэн байна. Та одоо үзтээ. Тэгээ цаашаа харъя. Гэвч би хоёр талаас шахагдаж байна. Одоо бүр ингэж үхэл амьдрал хоёрын хооронд шахуулж байгаа байхгүй юу? Нөгөө хүмүүс алах гэдэг тэр үхэл биш. Зүгээр амьдрал хэрэгтэй байдаг. Үр жимстэй байгаад байдаг. Гэтэл үхчүүл бас их сайхан байгаад байдаг. Одоо жоохон би яах вэ энэ хоёрын хооронд? Уулнууд би Христтэйгээ байвал одоо ололт болох гэдэг. Одоо үхэл чинь ололт гэж харж байна. Би одоо нэгэн цагт одоо тэр ололтонд хүрэх юм байгаа юм. Бид гэж ярих нь шүү дээ. Одоо нэгэн цагт би үхэх юм байгаа юм гэхийн оронд тийм үү? Тэгээд би хоёр талаас шахагдаж байна. Эндээс одож Христтэй хамт байхыг хүсэж байна. Гэхдээ хүсэлгүй байх. Нэгэнтээ түүний очиод түүнийг харцсан юм чинь. Тэгж очих хүсэхгүй сте. Би Оросд оюутан байхдаа заримдаа гэрээ туйлыг санав. Тэгээд төсөөлнө. Ээж минь ч баяртай сайхан чанаа. Алис сувтаа идэх чамд үхтэй юм биш чи надад. Юу аяга суугаад байд юм бэ? Надад баг тийж дуудахгүй байсан мах уу. Тэнгүүт тийчээс нэг юм ийгээд радиогоор тийчээс нөө энэ нөгөө яваас. Бид нар өөрийнхөө төрсөн гарал үүстэй санагддаг ш. Заримдаа тэр нь хэцүү үед л дээ.
Тэгэхээр үхээ зүгээр тийж очихсан гэх үе. Сайн үедээ бол гэхгүй штэ. Дахиад бодож дахиад нэг амьдчихсан гэж бодно тий. Хөл тгийг байхгүй. Хөл юу гэсэн бэ гэхгүй. Бист айгу үнэхээр Филиппойчууд аргагүй Филиппойч сүм байж штэ. Хуулийн үед үнэхээр бахархал болсон сүм байсан. Үнэхээр Филиппойчуудыг хадаа Паулстай босдог нэг юм байсан байхгүй. Тийм учраас тэр хүмүүстэй одоо зүрхэндх юм аваацж штэ. Уулнууд би ингэ хаантай байвал үр жинстэй сайхан. Гэтэл чи би эзэнтэй байвал ямар гоё гэж. Миний хувьд бололтой. Тэгээд цааш нэг хэлж байгаа. Гэвч махан биендээ үлдэх нь та нарын тусын тулд илүү чухал байна. Би үлдэж та нарын итгэлийн ахиц дэвшилт болон баяр хөөрийн төлөө та бүгдтэй хамт байна гэдгээ мэдэж үүндээ итгэлтэй байна. Шийдвэр гаргасан байна. Паул үхгээд байсан юм биш. Та нар Енохыг санаж байна уу? Енох бол дэлхий дээр бурхантай хамт алхаж байгаад дээш алхах гэсэн юм шүү дээ. Дахин шидэж хийж тэрийг олоогүй. Олохчгүй. Яагаад гэвэл бурхан түүнийг аваа хийсэн. Тэгтлээ бүр тэнд үлдэхгүйсэн байхгүй би яа. Тантай зүгээр явъя гэхүү гэсэн чинь юу яасан ч ямар ч гэсэн аваа хийсэн. Үхээгүй. Дэлхий дээрээс үхээгүй явсан ер нь бол маш зөвхөн нэг дараа нь Илия авч байгаа. Бүр сүх тэргээ сүх гэж явуулсан шүү дээ. Паул сүнс дотор агуу зүйлсүүдийг харсан, сүнс дотор төрлөх гэрээ харсан, сүнс дотор хаанчлаад байдаг офсоо харсан. Эцгийнхээ албан тасгаар харсан. Одоо тийм ээ. Тийм учраас тийм юм харсан учраас тэр хүн одоо задуур нүдүр итгэдэг юм одоо ялахгүй юм гэхгүй одоо өөр юу гэх вэ? Ялахгүй юм жижиг юм одоо тийм бүр бодлого ч гэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр зүр аргагүй юм. Тэгээ Паул яасан бэ гэхээр гэхдээ би энд үлдэхэн дээрээ гэж би итгэсэн. Энэ бидний эзэн Есүс Христийн өөрийнх нь үнэн шиг юм баггүй. Түрүүн хотроо ярьжсэн тийм. Есүс үндэ бол тэгвэл амьлахаас хойш гэж загалмаар болохгүй. Тэр мэдээж эцэг нь түүнийг амьдруулах хүчтэй, чадaltaй, өгөх нь төлөвлөгөөтэй бол амьлах нь ч төлөвлөгөөтэй гэдэг тэр мдээгүй ш мэдчихсэн. Гэхдээ тэрэнд нь найдаг байхгүй. Үгүй найдажсэн л та. Миний санааг ойлгож байна. Зүгээр бүхлээрээ дахин асуугаад та яг амьдуулах юм уу? Яг яаж амьдуулах юм бэ? Яг хэдэн цагт амьдуулах юм? Тэгээд одоо ингээд эцэг нь хилээдээ би чамайг ингээд бүтэн сайнны үүрээр амьдуул. Үүрээр гэж айгүй бүрхэн байна. Яг хэдэн цаг 3 цаг юм уу? Бид нар одоо ингээд нэг тийм одоо өнөө бид нар нэг хүүхдийн баярын тухай хайлт ярьсан чинь одоо ингээнэ ингээд би одоо хаан юм би тэгээ одоо яах юм. Есүс юусоо тэгээгүй гэж тэр их сонирн байгаад байгаа байхгүй юу? Гэхдээ тэр чинь насаар гэдэг нь хүний биеэр ирэхний илэрхийлэгдэх зүгээр ертөнцийн суйраас өмнө тэр чинь төлөв нь гарсан юм байна. Тэгэхээр яста тэр өсөв та. Одоо бид үйл үзэгдэх ертөнцөөр явъя та тэгвэл болж байна уу? ертөнцийн суйраас өмнө чинь дэлхий байхгүйсэн гэсэн. Дэлхийд бүлгийн нэгдүгээр бүлгийн нэг эзэнгөө аасан хэлбэр дүүсгүүдийн дүрч байхгүйсэн. За тэгт чинь эцгийн толгойд үржээд үлгөө байсан. Есүс аль хизээний зөвшөөрсөн байсан. Гэхдээ тэр бурхан байсан биз дээ. Бурхан үхэж болно гэж бодож болохгүй юу? За тэгээд үхэж. Тэр үхэх гэдэг нь тэрний мөн чанар байхгүй байхгүй юу? Биднэрт бол Адам өөрөөс болоод байгаа. Бид нар бол үхдэг. Эсвэл хамт алсараад үхэхгүй явж ч магадгүй. Хин сайн мэдхгүй. Яашаас бид нар үхдэг болсон тийм ээ. Харин бурхан бол эхнээсээ бурхан байсан бөгөөд тэр бид шиг цаг хугацаагаар амьдрахгүй. Тэр үхэхгүй, үхэшгүй. Гэхдээ хараа үхэшгүй мөртлөө үхдэг болох талаар яриад шийдээд тогтсон юм. Тэр чинь бүр Адамгийн ихээс ч өмнө шүү дээ. Энэ бол үнэндээ нэрээ нөгөө толгой гэж тарих задармаар гэдэг шиг энэ. Бид яг өөрсдөө өгдөг юм болохоор аюу амархан яриад байгаа. Тэгээд ерөөсөө угаасаа тэгээд үхнээд яриад бодоод баярлалаа. Тэр чинь бурхан шүү дээ тийм ээ.
ертөнцөөс өмнө шүү дээ. Тэгээд чи тэгээд цагаа үлээж байгаа шүү дээ. Ирэх цагаа. Тэгээд тэр цаг нь болохоор ирж байгаа шүү дээ. Тэр биеийг өмснө гэдэг чинь үхнэ гэсэн үг. Яг бурхан яаж байгаа үхгүй шүү дээ. Яаж үхэж болохгүй юм чи бурхан байхгүй юу? Бурхан үхшгүй дээ. Тэр үхэн гэдэг нь тэрний мөн чанар биш учраас үхлийн тухай бодцоо ярьцаа гэдэг. Тэгээд үхийг гэхээр одоо үнэхээр сонирм байна. Гэтэ тэр ертөнцийн суурьаас өмнө бидний төлөө үхэн гэдгийг мэдгэсэн байсан. Үхэн гэдгийг мэдсэн тэр цагаа хүлээж ирсэн, цаг нь ирсэн тэр ирсэн. Тэр бүр өөрийгөө хүний нэгтгэж шихэхэд хүртэл хүргэсэн. Үхэн шүү дээ. Тэгээд та итгэж шиг одоо тэр чинь 4 метр байгаагүй. Байсан бол одоо Есүс гэж 4 метр байсан гэж бичсэн. Байгаагүй. Хамгийн нормал стандарт хүн байсан. Тэмцтэй. Би бодтыг. Эрдэмтэд Есүсийн зургийг гаргах гэж юус чадахгүй байхгүй. Тийм л эгэл царайтай хүн байсан. Албаа. Хэрвээ гоц царайтай байсан бол бидний айд болгоны ханан дээр түүний зургийг маавда. Тэгээд тэр уртаас ингэж зогсож явах байсан. Харин тэр дэндүү эгэл байсан учраас түүний зарайг хэн ч гаргаж ирч чадахгүй. Тэр бурхан ирээ үхээд гэхдээ эцэгтэй бүрэн найдсан. Яг цаг нь болоход миний аав намайг дахин. Түүний цаг тэр бүх юмд тийм их найзмах. Та нар намайг дагаа хэлээч би. Эцэгтэй найдна. Тэр өөрийн цагийг мэднэ. Тэр юу хийхээ мэднэ. Би түүнд найдах болно. Хүүгээ хадан бусанд мартаагүй байхгүй. Хайрыг гэсэн тэр бодлого буусан дотор мартахгүй. Яг цагтаа түүний ажиллагаа хийгдэж байгаа. Хийгдэж байгаа биш. Хийгдсээр ирсэн. ертөнцийн суурьаас өмнө түүний цаг нэг секундээр хоцорч байгаагүй, нэг секундээр төрүүлж татгаагүй байхгүй. Тэгмээс Паул ийм агуу амьдарч чадсан байхад өрөөс гайхамшиг. Улаан цай Христийн сүнс түүний дотор ажиллаж байсан байна. Тэр зөвхөн сүнс түүний дотор амьдрал зогсохгүй. Тэр өөрөө сүнс дотор амьдрдаг. Тэр бүшингээр амьдарч чадсан байна. Энэ одоо бидний өв баггүй дээ. Энэ бидний өв штэ. Монголчуудаа бурхнаас өгөх хуримдаа шунж болохгүй бид нар. Болно штэ. Яг энэ шунээ л та. Өөр эсрэг үсэн юм шунж байгаа. Тийм учраас бурхан юу гэж хэлсэн гэж бэ? Та нар тэгээд гой байр, гой гутас, гой хоол одоо ямар юм гэж ингэж шунж байгаа маш шундаа. Миний хаанчлыг хайхад зориулаач. Тэгхийн бол яах вэ? Бүхнээс дагаад өгдөг ш. Тэг миний хаанчлыг араас нь өргөнийг үлдэнтэй яваач. Миний ярьжсэн зүйл та нарт ерөнхийдөө ойлгомжтой байсан уу? Энэ юу илэрхийлж байгаа гэхээр та ер нь овоо тархичин задарсныг илэрхийлж байна. Ингэсэн болоо би яах вэ? За тэрийг би том болсон судалгаа хийсэн байна гэж штэ. Та нар бүгд их ойлгосон царайтай вэ? Хаадаг хүчтэй вэ? Хааснтэй вэ? Тэр энэ бидний амжилт. Бид тэр энэ хүртэл ойлгож чадсан бол бидний бор бодис маань овоо ажилтдаг болсон гэсэн үг. Тэгээд та сүнс дотор амьдардаг гайхалтай амьдрал бэлэн байх хэрэгтэй шүү. Би бол тийшээ орохоос санаа ерөөс амархгүйгээр шийдсэн байгаа. Үзмээр. Ээжээж үндэсний өөрчлөлт ирэх байхгүй юу? Өөрөөр амьдардаг хүмүүс төр үндэсний өөрчлөлт ирэх шүү дээ. Түүнээс биш амар өндөр боловсролтой болчих ирэх байхгүй юу? Тэгээд манайс үзээ байсан гэх юм. Хайртайваа үнээр тань талархаж байна. Ариун сүнсээ гуйж байна танаас, залбирч байна. Бид нар яавал харагдахгүй юмсаар амьдрах вэ? Бид нар яавал харагдахгүй байгаа юмсыг харж амьдрах вэ? Бид нар яг одоо сэтгэлээ, оюун санаагаа сүнсээ ариун сүнс таны гарт бүрэн өгч байна. Зүгээр та хүснээр үүдэж. Та зүгээр ямар хэлбэржүүлэх юмээр нийгэж. Та ямар газар аваачмаар нь авч яваач. Бид нар таны захиргаанаас гарч давхихыг хүсэхгүй байна. Бид нар танд захирагдахаас зутаахыг хүсэхгүй. Танд захирагдах нь сайхан юм аа. Танд захирагдах нь хамгийн одоо гайхалтай юм. Ариун сүнс та биднээс дараагийн түвшинд орж яваач.
Та биднийг танаас тогтоосон томилгоор авч яваач. Танаас хүн нэг бүрт тогтоосон ажиллагаарууд авуулаач. Бид нар айхгүй, бид нар шантрахгүй, бид нар энэ бүхнийг ялахгүй зовлон жижигхэн бодлого гэж харж байна. Учир нь бидэндээ байгаа нэг нь энэ дэлхийд байцаас ч олон юм. Тэнгэр ич нарын 3-1 нь сатантай бууж ирсэн бол 3-2 нь бидэнтэй хамт байгаа юм. 3-2 нь бидэнтэй хамт ажиллаж байгаа. 3-2 нь бидэнд туслахаар хамт ажиллаж байгаа юм. Халелуя. Мөнхийн эцэг минь ээ. Тэгээ бид нараас үргэлжлүүлээд эрчүүдийн конференцэд төлөө залбирч байна. Үнэхээр тэр газар та хотын сүмийн хөнгүүдээ зориулж үг ба сүнсээр хүчтэй ажиллах болтгоо залбирч байна. Зөвхөн манаас юм биш ээ. Тэр газар цугларсан Монгол эр хүн, Монгол эрчүүд, аавууд, нөхрүүд, эцгүүд, хөвгүүд үнэхээр таны хүчрхэг ажиллагаа руу хөл тавин орох болтгоо. Ариун сүнс таны ажлуудыг би өрөөж байна тэр газар. Та гайхалтайгаар ажиллах гарцаагүй юм аа. Та үнэхээр юр бусын арга замаараа, өвөрмөс арга замаараа ажиллах нь гарцаагүй учраас таны ажлуудыг бид нар өрөөж байна. Мөнхийн эцэг минь ээ. Тэгээд бид нар бас таны эдгэрэл, таны гайхамшгууд энэ сүм дотор үргэлжлээсэй гэж хүсэж байна. Учир нь бид нар Есүсээ таны шарахаар эдгэрсэн билээ. Та бидний сул дорой байлыг авсан. Та бидний бүх өвчлийг өөртөө авсан. Тэгээд та оронд нь бид нар эдгэрлийн солилцоогоо хийсэн билээ. Таны гайхамшигт бид нар найдаж байна. Бид нар таны гайхамшигыг найдар хүлээгч биш. Таны гайхамшиг дотор баяртайгаар алхахдаг хүмүүс байх болно. Халелуя. Мөнхийн эцэг минь танд талархаж байна. Муарло бид нар конференцэд явхад ариун сүнс та биднээс дахиад дараагийн түвшинд аваач. Харин бидний дотор сүмийн байгаа. Тэгэхээр хотын сүм, энэ сүм дараагийнхаа түвшин рүү тасралтгүйгээр алхсан эр бусын давшилтын жил байх болно. Бид нар давшсаар байх болно. Бидний инээд, бидний баяр хөөр дайсны зүрхийг улмал жичрүүлэх болно. Бид баяртайгаар хашгирч байхад, бид баяртайгаар уугаарч байхад, бид нар баяртайгаар инээж байхад дайсан үнэхээр байж чадах болно. Угаасаа тийм өвтэй чи бол харин бидний хувьд тавилан бол бидний эцгийн гарт байгаа. Иесус Христосийн нэрээр ярьж байна. Амен.